Намаа Garrett Wilson гэдэг би одоо нэг хөрөнгө оруулалтын фирмийн гүйцэтгэх захиралтай албан тушаалыг хашиж Монголд хэд хэдэн төслийг хэрэгжүүлэхээр гадаадаас хөрөнгө оруулалтыг татахаар ажиллаж байгаа. За энэ нь яг юу гэсэн үг вэ? Энийг би илүү дэвтэрэнгүй тайлбарлахын тулд эхлээд жоохон ухраад өөрийнх нь түүхийг танаар жоохон ярив. Та нар бүгдээрээ одоо сурагч насны залуучууд гэж би ойлгосон. Би өөрөө 20 гаруй жилийн өмнө яг та нарын оронд байсан. Би та нарын оронд сурч байсан. Тэгээд өөрийнх нь залуу насны одоо Garrett-д өгөх зөвлөгөө, яг ямар зөвлөгөө өгөхийг ярих юм бол би өнөөдөр миний ярих сэдв ер нь бол бараг өөртөө зориулсан. Гэтэ яг одоо байгаа 40 насны Garrett Wilson-д зориулах биш. Би одоо 20 хэдэн жилийг ухраад тэгээд залуу Garrett-д өгөх зөвлөгөө хийлээ. Тэгээд энэ зөвлөгөө та нарч гэсэн маш их ашигтай хэрэгтэй гэж би найдаж байна. Би та нар шиг залуу сурч нэг залуу байхдаа би өөрийнх нь хичээлээс илүү спортыг илүү сонирхдог байсан. Тамирчин байсан. Америк хөл бөмбөг тоглодог байсан. Чөлөөт бөөхөөр барилддаг байсан. Бейсбол тоглодог байсан. Спорт ер нь миний амьдралын хамгийн чухал хэсэг тухайн үед байсан. Тэгээд миний өөрийгөө одоо нэг тэр үед өөрийнхөө одоо ирээдүйг харахад бол би спортоос өөр юуч хараагүй байсан. Тэгээд миний хийх хичээж миний гол одоо яг зорж байсан зорилго олоод би зүгээр яг өөрийнх нь одоо спортын хүрээнд аль болох сайн тамирчин, аль болох өндөр амжилтанд хүрэх нь байсан юм. Гэтэ яг миний одоо нийгэмд оруулж болох хувь нэмэрч би нэг ч тийм бодлохгүй, ерөөсө боддог байсан. Тэгээд тэр оруулж болох хувь нэмрийн талаар би танарт өнөөдөр хандаж ярих гэж бодсон. Яг вэ гэвэл одоо тэр үеигээс одоо хэдэн жил өнгөрөөд хэдэн жилийн дараа гэхэд би спорт тоглохоо болсон. Хэдэн гэмтэл бэрт даваад хөлөө хэдэн удаа хуугараад тэгээд мөрөө хуугараад хэдэн хагалгаанд ороод за миний би одоо тамирчин хүний хувьд бол яг дээд түвшин яг тоглоход өөрчлөхөд миний би арай хэврэг юм арай их амархан гэмтдэг гэж хүлээн зөвшөөрөөд тэгээд анхаарлаа өөр салбар руу хандуулсан. Гэтэ яг би юунд анхаарлаа хандуулсан бэ гэвэл би зүгээр энэ дэлхийд бол оршин тогтнож амьдрахыг хүсээгүй. Би заавал ямар нэгэн үнцэн оруулж, хувь нэмэр оруулж амьдрахыг хүссэн. Гэхдээ хэрхэн тэр хувь нэмэр хэрхэн тэр үнцэн оруулж болох вэ? Та нар бүгдээрээ өөрөөсөө асууж бас болно. Би одоо хувь хүний хувьд энэ гэр бүл, энэ айлд, энэ ангид, энэ хотод, энэ нийгэмд яаж эрэг хувь нэмэр оруулах вэ? Тэгвэл энэ чухал асуултыг бид нар хариулж чадах юм бол бид нар өөрийгөө хэн бэ гэж таньж мэднэ. За энийг би өөрийнх нь одоо ажиллаж байгаа салбартай жоохон нэг харьцуулалт танарт ингэж тайлбарлая. Одоо би бизнесмен. Бизнесийн хүрээнд ямар ч бизнес байж болно. За нэг зүгээр жишээ дурдъя нэг цайны газар, нэг ресторан байлаа гэж бодъё. Тэгээд та нар тэр цайны газарт ороод заалд нь заваан нийт хог ерөөсөө альч нэг ширээний давсан арчаагүй үнэхээр муухай орчин байвал тэр рестораны хамгийн чухал ажилтан нь хэн бэ? Цэвэрлэгч, үйлчлэгч нь, тийм ээ? Хэрэг хоолнд дандаа үсээр дүүрэн байна, тий? Хүний үс орсон байна гэж харах юм бол тэр рестораны хамгийн чухал ажилтан нь хэн бэ? Тоогооч эсвэл эрүүл ахуйч ч юм уу, тий? Тийм учраас үнцэнтэй байна, чухал хүн байна гэдэг нь маш их хайрцангуй ойлголт. Энийг энэ чинь бидний албан тушаалтаас хамаардаггүй. Үнцэн оруулахын тулд бид нар
заавал том захирал хүн байх албагүй. Ямар ч одоо төвшингийн хүн үн цэнтэй байж чадна. Хувь нэмэр оруулж чадна. Энийг тодруулахын тулд өөр бас нэг жишээ дурдъя. Манай нутгийн бас нэг жишээ. Би өөрөө Америк иргэн. Тэгээд Америк одоо бараг 50 жилийн өмнө 70 жилийн өмнө 1960-аад оны үед дэлхийн 2 дугаар дайны дараа Америкийн ерөнхийлөгч болсон Кеннеди гэдэг нэртэй ерөнхийлөгч байсан. Тэгээд Кеннеди Америкуудад нэг амлалт өгсөн. Нэг чухал зорилго тавьсан. Энэ нь ямар зорилго вэ гэвэл бид нар энэ 10 жил буюу энэ decade энэ 60-аад оны одоо он гарахад 69 он гарахад сар дээр бид нар хүн тавина. Сансрын нийцэгчийг сар дээр нэг хүн тавина гэсэн маш өндөр зорилго тавьсан. Энэ нь боломжгүй гэж ихэнх хүмүүс боломжгүй гэж хүлээж авсан. Тэгээд Америкийн улс төрийн одоо төсвийн нэг томоохон хэсгийг NASA гэдэг нэг шинээр байгуулсан сансрын орон орнын суудлал сансар нийцэгчдийн хөтөлбөрт томоохон нэг төсөв мөнгө зарцуулаад тэгээд тэр шинжлэх ухаан технологиг хөгжүүлээд тэгээд маш их шамдан ажиллаж байсан, шаруу ажиллаж байсан. Тэгээд 1963 онд тэр 65 онд Кеннеди ерөнхийлөгч тэр NASA-гийн сансрын нийсэх тэр онгоцын үйлдвэр дээр таниулц гэж очсон. Тэгээд үйлдвэр рүү ороод тэгээд томоохон нэг онгоцны заал байсан. Яг тэр онгоцыг угсрах үйлдвэр байсан. Тэгээд түүнийг хаалгаар яг орж ирэхэд нэг тэр үйлдвэрийн нэг ажилтан түүнийг ирэн гэж анзаараагүй. Түүнийг ирэн гэж мэдээгүй байсан юм шиг ажиллаа хийгээд шалыг ингэж шүүрдээд ингэж нэг шүүрийг түрээд цэвэрлж байсан. Тэгээд арагшаа хаашин чинь манай улсын ерөнхийлөгч байсан. Тэгээд цочоод тэгээд ингэж эгц зогсоод тэгээд яг яах ёстойгоо мэдээгүй манай ерөнхийлөгч Кеннеди түн дээр дөхөж очоод гараа сунгаад гарагийн бариад нэрийг нь суусан. Тэгээд тэр үйлчлэгч тэр одоо цэвэрлэгч юу гэж асуусан бэ гэвэл тэр та энд юу хийдэг вэ? Ямар ажил хийдэг вэ гэж асуусан. Тэгээд тэр ажлын хариулт нь маш оновчтой. Энийг сайн анхааралтай сонсоорой. Тэр үйлчлэгч өөрийгөө би үйлчлэгч, би цэвэрлэгч гэж хэлээгүй. Тэр юу гэж хариулсан бэ гэвэл би сар дээр хүн тавихад тусалж байна гэж маш их гүн ухааны одоо хариулт өгсөн. Энэ нь яг юу гэсэн вэ гэвэл тэр цэвэрлэгч үйлдвэрийн талбайг цэвэрхэн байлгаснаар тэд нар аюулгүй цэвэр орчинд тэр тэрбум долларын үнэлгээний онгоцыг угсарж болдог. Хэрв цэвэрлэгч нар хүртэл ажиллаа сайн хийхгүй юм бол тэгвэл манай сансрын нийсгэгчдийн амь насан халтай маш их аюултай. Тэгээд тэр ажилтан өөрийн одоо энэ байгууллагт оролцох өөрийг бүрэн ойлгож өдөр бүр ажилдаа ирэхдээ тэр тийм бодолтой ирсэн. Би одоо сар дээр нэг хүн тавихад өөрийн хувь нэмэр оруулъя гэсэн ойлголттой байсан. Өөрийн үн цэнд бүрэн ойлгож чадсан. Одоо та нар бүгдээрээ өөрөөсөө асуугаарай. Та нар өөрөөсөө сургуул, өөрөөсөө гэр бүл, өөрөөсөө багт, өөрөөсөө нийгэмд та нарын оруулж болох хувь нэмэр нь юу вэ? Хэрв энийг хариуцж чадах юм бол та нар өөрөөсөө үн цэнийг бүрэн ойлгох болно. Өөрөөсөө үн цэнийг бүрэн ойлгох юм бол та нар өөрийгөө хэн бэ гэж олж таних болно. Энэ өөрийгөө олох нь маш чухал хэсэг болоод өөрийнх нь оруулж болох үн цэнийг бүрэн ойлгох юм. Тэгээд одоо би мэргэжил гараад 20 гаруй жилийн дараа одоо би өөрөөсөө асуухдаа миний оруулж болох хувь нэмэр, миний оруулж болох үн цэн нь юу вэ гэж асуух юм бол маш олон зүйлсийг дурдж болно. Яг одоо нэг Монголын хамгийн том сэрэгт эрчим хүчний
үйлдвэр барихад хөрөнгө оруулалтыг би гадаадаас татаж тэр төслийг хөгжүүлж байна. Энэ болоод нийгэмд маш их хэрэгтэй төсөл гэж би үзэж байна. Бас нэг томоохон ноолрын үйлдвэрийг би бас дэмжиж хөгжүүлээд бас хөрөнгө босгож байна. Гэх жишээ нэг одоо зүүн олон иймэрхүү төслийг хөгжүүлж байна. Энэ болоод миний одоо нийгэмд энэ хороо дэлхийд орж болох хувь нэмэр. Та нар заавал та нар үн цэнтэй амьдрахын тулд заавал нэг өндөр албан тушаалд очих хэрэггүй. Заавал баян болох хэрэггүй. Харин ч заримдаа баян болох тусам бид нар өөрсдөх нь оруулж буй хувь нэмэр үн цэнээ мартдаг. Тийм учраас мөнгө, өндөр албан тушаал энэ болоод та нарын эцсийн зорилго гэж битгий тайв. Бараг 100 жилийн өмнө 160 хүрэхгүй 70 жилийн өмнө Альберт Айнштайн алдартай шинжлэх ухаанч, физикч, тийм ээ. Түүний нэг хэлсэн үг, энэ сэдвтэй холбоотой хэлсэн үг маш оновчтой. Тэр юу гэж хэлсэн бэ гэвэл амжилтанд хүрсэн хүн биш, харин үн цэнтэй хүн байх гэж хичээ. Энийг та нарт сүүлтийн үг болгож үлдээлээ анхаарал тавьсан баярлалаа.